Монгол дуу дэлхийн анхдугаар уралдааны гала концерт 2-р сарын 25-ны 18 цагаас Улаанбаатар чуулгын танхимд болно. Энэхүү тоглолтод урлаанд оролцогчдоос гадна рок бобын одууд Монгол дууг англи хэл дээр дуулна. Тасалбарыг Hi-Fi болон Orange Records-ийн бүх салбаруудаар Улаанбаатар чуулгын Casa худалдаална. Мөн 1916-17 утсаар захиалга авах. Уралдаанд хэн төрүүлэхийг үзье гэвэл тус тоглолтыг ирж үзээрэй. Дэлгэрэнгүй мэдээллийг 99-2-34-50 дугаарыг утаснаас давлаарай.